Та хоёрыг дахиж харахгүй гэж найдсан юм шиг. Юу вэ хөшөө? Буцаад ирлээ. Сонс бүсгүүчүүлээ. Хинд ч жам гудамжиг сэргээх хүсэл байсангүй. За тэгэхээр та хоёрт аазтай харьж. Энэ ажиллагаанд маш их хөрөнгө оруулах болоод байна. Ганц асуудал нь солонгосууд сүмэ худалдаад авчихсан. Тиймээс замынхны эсрэг талд Jumping 22 тоот байрлана. Ойлгосноо. Хөрхөн гөлгнүүд минь коллежид явах цаг боллоо. Янцтай. Хоёулаа ихлээд ангиудаар асууж сургалээ. Хар тамхи олчих бол түгээгч нь олчих. Заавал ингэ хэрэгтэй юм уу? Чамаа гэмтээч гэж штий. Гэмтээхгүй. Йой, миний ахар сүүл хугарчихлаа. Энэ намайг хөгөөд байна. Аваач ээ. Бид хоёр ч мундаг юм аа, тийм ээ? Хоёулаар Яна Крис Браун юм шүү. Чи сайн үү? Заримдаа дэндүү хэрцгий авиртай гэдэг. Drunk stagger, drunk swagger, I don't rap. Замаа хараач ээ. Бид Jump гудамныхан. Яг одоо та нар сүрэх гэж байна. Нөгзгнүүд минь. Мэрэгчлийн хүнийг зөвлөгөө авъя. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Ноён Уолтерс танаас өөсөлгөх хөстө. Миний төмсгийг буудсан та юу? Зүгээр дээ, тэд надад эмэгтэй бэлэг хэрэгтэй хийж өгсөн. Тэгэл юу гэж? Би Эрикийн хатан болов. Үгүй ээ, ердөөсөө ч үгүй. Тийм ээ, тийм. Миний би чиний заа юу? Бурхан. Сайн уу, Эрик?